Аслан байцхан та бүхэндээ өнөөдөр мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ захим сургалтаа бүтээцгээ Facebook-ийн группийн маань гишүүний хүсэлтээр захим ном гарын явлаг хийх зорилттой 3D Page Flip програмыг танилцуулах гэж байна. За, энэхүү програмын төсөлмжтэйгээр та өөрийнхөө ном гарын явлагыг 3D захим хэлбэрт оруулж, номныхаа хуудас бүрт нэмэлтээр тайлбар бичиглэлд оруулах, дуу аваа, видео бичлэг, фото зураг зэргийг оруулах боломжтой онцлог юм. Сурагчдын хувьд яг л бодит ном уншиж байгаа мэт сэтгэлдлийг төрүүлдэг. За, ингээд та бүхэндээ 3D Page Flip програмыг ашиглан хэрхэн захим номоо хийх талаар танилцуулъя. Эхлээд бид юуны өмнө компьютер дээр 3D Page Flip програмыг хэрхэн татаж суулгах талаар авч үзцгээе. За, энгийн тулд бүгдээрээ Google-ээс 3D Page Flip гэд хайгаад хамгийн ихний илэрцгийг дарна. Албан ёсны сайт руу ороод эндээс мэрэгжлийн програм байгаа. Тэрэл хөвлөөр буюу 30 хоногийн ашиглах хугацаатайгаар татаж авч болно. За, энэ хугацаагаар нь авъя. За, ингээд татж байна. За, хэрвээ та хугацаагүй ашиглахыг хүсвэл захим сургалтаа бүтээцгээ Facebook group-ийн админтай холбогдож програмыг авч болно. Програм маань суугдц дуусны дараа дэлгэцэн дээр тус програмын icon гарж ирнэ. Энэ дээр. За, эндээс Create New гэсэн хэсгийг дараад за, магазиныг сонгоод окей дараад, за, энэ import pdp гэдэг дээр өөрийнхөө захим ном гарын явлагынхаа pdp файлыг оруулж ирнэ. За, та бүхэн хэрвээ word дээр тухайн номоо гарын явлагаа хийдсэн бол word-ос save as хийгээд pdf болгож хувиргах юм боломжтой байгаа шүү. За, тэгэхээр pdf файл оруулаад ирээ. Эндээс за, lan network гэд 6 утас жижиг хичээл байгаа, энийг оруулаад ирээ. За, import now гэд оруулж ирнэ. Ингээ 6 хуудсаа импортлоод оруулж ирж байна. За, ингээд бидний оруулж ирсэн 6 хуудс pdf файл маань ингээ ороод ирсэн байна. За, хэдүүлээ. Эхнээс нь хуудсаа эргүүлж үзье. За, дараагийн хуудс. За, pdf файлаа оруулаад ирсэн бол тухайн хуудсан дээр нэмэлтээр тайлбар бичиглэл, дуу аваа, видео, зураг гэх мэт мультимедиа өгөгдлүүдийг оруулж ирж болно. За, энгийн тулд Edit Pages гэсэн функцийг сонгоод энэ дээрээ хүссэн мультимедиа өгөгдөл оруулж ирж болно. За, хэдүүлээ, энэ хуудсан дээр зураг оруулж ирж үзье. За, зураг оруулахын тулд Add Image гэсэн энэ түлхийг дараад хаана оруулахаа сонгоно. За, энэ хэсгээр оруулахаар бол маузаа чирээд энэ дээр тавьчих. За, тэгээд энэ дээр зургаа яаж оруулах вэ гэхээр хажуу талын Image Path гэдэг дээр хоёр цэг байгаа. Энэ хоёр цэг дээр нь дараад зургаа сонгоод, за, энийг сонгоод open гэдэг орчих. За, мөн дууны файл оруулж ирж болно. Тэгэхийн тулд add sound гэдэг. Тэгээ хаана байрлуулах вэ гэдэг сонгоно. За, энэний хажууд байрлуулчихъя. За, мөн sound path гэдэг дээр дууныхаа файлыг сонгоно. За, ямар ч хамаагүй дуу оруулаад ирье. За, ингээд дууныхаа файлыг оруулаад ирлээ. За, мөн button буюу товчлоор оруулж ирж болно. За, энд нэг button үүсгэчихье. За, энэ батны нэрийг өөрчилж болно. За, нэрийн page. За, сүлийн хуудс руу энэ батн дээр дараахлаар сүлийн хуудс руу шилжнэ гэж хэлүүлээ. Тохируулж өгье. За, тэгээд энийгээ тохируулгын хийхдээ set action гэдэг дээр ороод go to page гэж байгаа. Тэр хуудс руу өсөрж орно гэсэн үг. Тэгэхээр энэ дээр хэддгээр хуудсны хуудс руу орох вэ гэдэг эндээс сонгох чинь. За, хамгийн сүүлийн хуудсан 6. Тэгээд save. Дахиад нэг батн авч үзээлүүлээ. Энэ дээр. За, мөн нэрийн first page. За, хамгийн ихний хуудс руу орно гэвэл тохиргоогийн set action гээд go to page гээд хамгийн ихний 1-р хуудсыг дарж өгөөд save хийчихнэ. За, энийг хаач байрлуулж болно. За, мөн highlight буюу маркер тодруулж болно. Одоо энэ өгүүлбэрийн маань энэ хэсэг нь чухал үг гэвэл энэ дээр ингээд highlight өгч болно. Highlight-ныхаа өнгийг эндээс өөрчлөх боломжтой байгаа. За, өөр юу гэж болох вэ гэхээр эндээс YouTube-с холбоос хийж болно. За, ямар ч хамаагүй нэг видеоны энэ холбоосыг аваад, копидж аваад, тэгээд энэ дээрээ хуулаад өгчин холбоосоо. За, ингээд YouTube-с ингээд холбоос хийгээд видео тоглуулж болно. За, мөн Add text гэдэг энэ text бичих болно. За, энийхээ font-ны хэмжээг
багсгаж болно, өнгийг нь өөрчилж болно, болд болгож болно гэх мэтчлээ. За мөн энэ дээр энэ текстэн дээр дарахлаар фото зураг солигддгоор хий. За ингийн тулд хоёр зураг сонгоод хоёулынгийн идэвхжүүлээд select all гэж хоёулынгийн идэвхжүүлээд save хийчихнэ. За тэгээд бусад энэ flash өргөтгөлтэй файл энэ чинь оруулж байршуулж болох юм байна. Зураг аваад хийж болох юм байна. Видео хийж болно энэ дээр. За энэ дээр төлөө видео хий. Видео path гэдэг дээр видео сонгож өгнө. За холбоос хийж болно энэ дээр. Google segment гэд. За энэ хэсэг дээр. За magic net дээр дарахаар Google руу шууд орохоор харуулчээ. За ингэ болсон бол X-лэд save and exit гэж гарна. За тэгэхээр бид нэр энэ хуудсан дээр tools-үүд байршуулсан. За ингээд эцсийн бүтээгдэхүүн болгож хөтөллөө үзье. Тэгхийн тулд publish нэг дараад нэгдүгээр та вебсайтн дээр тухайн цахим ном гарын авлага тавих гэж байгаа бол HTML 5 гэсэн энэ форматаар тавина. За zip-лж буюу архивлж авахар бол энэ zip-ийг сонгоно. За exe файл болгож авахар бол энийг сонгоно. Exe файл гэдэг нь бол би даасан файл буюу би даасан програм болгож application гэж гарч ирж байгаа. За 3dp буюу өөрийнх нь 3d page flip reader гэдэг одоо уншигчаар нь уншдаг. За сервер дээр тавихын тулд энийг за mail-ээр илгээх screen saver болгож хадгалахын тулд энийг сонгоно. За тэгэхээр энэ дээр хамгийн их хэвчлэн ашиглагддаг гурван зүйл нь бол энэ дээдлийн HTML 5 exe 3dp гэдэг эдрийг сонгоно. За exe-г хэвлээ сонгоод энэ дээр файл дээр нэр өгнө. За юггүй лан ном гэдэг өгч хаана хадгалах энэ дээр сонгоно. Хэлгэсэн дээр хадгалъя. Save convert гэдэг маш хурдан ингэ болчихж байгаа. За хаана хадгалагдсан байна гэхээр лан ном exe гэдэг гараад ирч байгаа. За энийг хэвлээ ажиллаж үзье. За ингэж бидний хийсэн ном маань чийгээд унш. За нөгөө зураг маань энд байж байна. Нөгөө видео маань энд байж байна. Чийг гэдэг нь газар зүйн хувьд багахан эсгийг хамарсан сүлжээ бөгөөд өөрх гэр, албан байгууллага, сургууль гэх зэрэг ямар нэгэн байгууллагын дотор байрладаг сүлжээ юм. Холболт нь. За. За YouTube холбоос маань энд байж байна. За эхний утас руу first page гэдэг нь эхний утас руу шилжиж гээ. Last page гэдгийг дарахаар дараагийн хамгийн сүүлийн утас руу шилжиж гээ. За magic net дээр хэлүүлээ нэг линк холбсон байгаа те. Шууд Google сайтыг дуудаж ажилладаг. За энэ дээр цахим сургалт гэдэг текстэн дээр дарахлаар хоёр зургийг slide show гэж харуулдаг гэж тохиолдсон байгаа. За хоёр зургийг чаргалж гээд томруулж. За энэ дээр нөгөө дууч явах хэвээр. Local area network буюу дотоод. За ингээд нөгөө тодруусан тэмдэглэгээ маань харагдаж байна. За ингээд ийм амархан байгаа юм байна. Энийг хэрэгсэндээ ашиглах нь сонирхолтой байх болно. Бусад tools-уудын өөрсдөө та бүхэн маань судлаад ойлгомжгүй зүйлсээ comment хэсгээр байрлуулаарай. Баярлалаа та бүхэн.